Шторгуудын судалгаа сургалт гэдэг дэлгэрүү зарчилчихээр нэгдүгээр бол сургалтыг судалгаа болох одоо цэвэр сургалт, тэгээд одоо сургалт судалгаа, тэгээд судалгаа сургалт, тэгээд одоо дан одоо судалгаа эрхэлдэг институтгээд одоо бид нар сая үзсэн. Тэгэхээр тэр зам нь одоо ямар янз бүрийн хэрэг нэгдүгээр бол сургалтыг судалгаа болгодог ийм үе шатаа. Жирийн сургуулиуд бол бүх мэдээллийг багшуулдаг. Багшуулд бол мэдээллийн их сурвалж. Багшийн тасрах нь сургуульчийг гарын олгодог. Таарахын багштайгаа түрүү багшийн өөрөө сургуульчгаа уншаад хүүхдийн цус дээрээ уншаад ингээд одоо явдаг. Тэгэхээр сурвалж эхлэхдээ өгдөг шинэ мэдээллийг бол багш өгч байна. Эхний төвшин. Хойно зөвлөлтөд аспирантур сурч байхад 5 хөдрийг бол бие даах хөдрийг гаргачихдаг. Би өөрөө оролцоод манай монголчууд сайхан баярын өдөр болдог. Москвагаар одоо сайхан гисэн. Нөгөө гурван Магдалины талбайгаар очиж Монголоос ирж байгаа нарлыг Монголыг тосон байна гэж бодсон. Тэгээд дараагийн 1 өдөр ороход германууд ихтэй юм одоо бичгэлтэй явцсан. Багширнуудаа германуудтай ярилцдаг бид нар ажиллагч маягтай ийм их үе юм байгаад байна. Тэгэхээр тэр юу харуулж байгаа гэхдээ хоёр төвшин сурцгчдад өрчлөлт унших агуулгыг өгчтэй. Ер нь юм өгчтэй л дээ. Бид нар тэрийг хардгуу. Багш орж ирээд самбартаар заа өнөөдөрөөс нэг сарын 31-нд гэтрэнэгэрээ гэж одоо ингэж олон жил ингэж сурцсан уусууд чинь багш л одоо шинэ хичээл заах гэж одоо өөр юм сурц. Гэтэл шинэ хичээлийг эхлээд хүүхдүүдэд өөрснөр нь уншуулчаа. Тэгээд багш орж ирээд за та нарыг уншсан дотор одоо эргэлж ирэхтэй юм юу байсан? Ойлгомжгүй өрхөг юм юу байсан? Эннээс өөрөөр одоо хариу гаргасан хүн байна уу ч гэдэг юм уу? Ийм байдлаар одоо ярихтэй хүүхдүүд өөрснөө бие даасан мэдээлэл олж авдаг. Өөрснөө олж авсан мэдээлэлтэй эргэлзээтэй хандуудыг, шүүмжилтэй хандуудыг ийм ур чадвар төлөвшдгийг билээ. Тэгэхээр энэ бол өөрөө сургалтыг судалгаа руу явуулж байгаа замд гардаг нэг үе шат юм байна гэж би болохоч юм одоо ойлгоод. Энийг ер нь багш нар хэрэгжүүлэх хэрэгтэй юм байна гэдэг. Би баган гэдэг байхтай иши их туршиж царсан. Номонд хоббитэй хөвгтэйсэн. Дунд сургууль байхтай бас сурхучгийг яаж хөрөх юм гэдэг басчтай. Би сургуульд намар эрэхтэй бараг бүх сурхучгиуд түрүүлээд уншицсан гэдэг байсан. Тэгээд зарим одоо бас бэлтгэл муутай багшид тэр андуурал би багшаа номон дээр тэрнээс өөр байгаа юм тэр гэж хэлээд одоо загнуул гэж тэр байсан л дээ. Хүүхдүүд урьдчилж тэр яг мэдээллийг олж авсан байх ийм нөхцөлийг үүсгэж хэрэгтэй сургууль. Нөгөө төр бол хичээл тэр танаг тэр номын статистикур талын үзээ. Тэгээд дэлгэрүүлж үзэнгүүт интернет рүү ороод www.http ийм юм доор энийг одоо үзээрэй. Тэгээд хүүхдүүд бол өнөөдөр хайлттай газраасаа гаргацсан хамтын чамд мэдээлэл өгөх боломжтой болсон гэдэг бол энэ арга гэдэг юм шиг байна. За бүгд төшинд одоо хүүхэд өөр мэдээлэл олж авч чаддаг гэдэг боллоо. За дөрөв дэх төшинд бол багшийн удирдлагаар хүүхдүүд мэдлэг бүтээх оролцоогыг одоо хийж сүүлийн жилүүдэд энэ ган төмрийн үеэс манай яамныхан хийрдэг болсон тэр нэг шинэ мэдлэг бүтээн консерватизм онлайн гэж одоо хийрдэг. Багшийн юмнаас бэлэн томьёо сонсохоосоо илүү хүүхэд өөрөө тэрийг олох юм бол их урамшдаг. Багш тэрийг чиглүүлж өгдөг.
байх явдал бол өөрөө ам багшийн амнаас мэдээл өгсөн нэг талын урсгалтаа сургалтаа сайгүй илүү үүдэнтэй гэж өнөөдөр болчихсон. Манайхын чадвар сүүлийн үед нэг бол нэлээд сайн хэрэглэгээд болчиход байна. Тэгэхээр энэ үед сургалт гэдэг бол зөвхөн шинэ мэдээлэл өгөх асуудал биш. Өгсөн мэдээллийг батлах. Өнөөдрийн хичээлийн тавьсан зорилго гэхээр хамгаалагчныг үнэлэх. Гуравдугаар хэсэг бол маш чухал сургалтын элемент байдаг. Энийн дээр залуу багш нар бол алддаг, энийг анзаардаг уу гэдэг юм байх хэрэгтэй. Сургалт гэдэг бол өөрөө миний төрөний хэлбэр зөвхөн багшийн талаас одоо мэдээлэл урсдаг нэг талын урсгалтай хагас дамжуулалтын систем биш. Энэ бол интерактив гэж одоо ярьдаг хоёр талын урсгалтай. Сургалтч бол сургалтын идэвхтэй оролцогч байхаа. Энэ үйл ажиллагаагийн дэмждэг байхад сургалтыг зохион байгуулах хэрэгтэй. Тэгэхээр дэмжин гэхээр хүүхдийн үнэлгээ. Өнөөдөр хин хичээл дээр юм аа тоо болсон юм. Тэр монголчууд хүний урмын хугалахаар ууцын хугалах гэдэг их гайхамшигтай философитой байна. Уулын чиний цагааныг туулан чиний хар дарна гэдэг ийм муухай философиуд бас зэрэгцээ байж байдаг. Энэ нь илүү үйлчлдэг, Монгол үндэстэн өөрийгөө дандаа доош нь хийж нэг нэгэ өгөөсгдөг энэ одоо үзэл хандлагын цаадл тэр уулын чиний цагааныг туулан чиний хар дарна гэдэг юм нь үйлчлдэг. Атас түрэн гэдэг гайхамшигтай дуучин улсын гавь чилэгчнүүд цолоог ихтэй өө тэр уурал. За бигдэд одоо сургуулийн хүнд тэмдэг өгч ихтэй өө цаадч нагсан тэрдэг. Эсвэл одоо өөр нэг одоо хэнийгшээд юм яах вэ? Энэ 20 жилийн өмнө аваагаасаа салсан юм. Одоо ингээд тэр хүний 30 40 жилийн хөдөлмөрийг ерөөсөө нэг тийм юм өгөөсгөх гэдэг. Энэ нь бидний сургалтын амь бөхтөө өнөөдөр хүртэл явж байна. Орой хэлбэл 100 хүүхдэд чийг өчлүүлээд 7 алдсан хүүхдэд муу тавьдаг. 7 алдсан гэдэг бол цааш нь 93-ийн зөв бичсэн байж байгаа юм байна. Тэгэхээр хэрвээ уулын хугалах хэмжээнд одоо хүрдэг тэр уран хугална гэдэг тийм актер юм бол яах гэж 7 алдсан гэж муу тавьдаг юм. 93 зөв бичсэн гэдэг онцгой хэрэгтэй шүү дээ. Тэгвэл дараагийн удаа тэр 94 зүг бичнэ. 95 зүг бичнэ. Ингэж одоо суралцагчдыг өгчлүүл урамшуулж өгвөл энэ нөгөө сургалтанд идэвхтэй оролцохоор багштай хамтарч ажилладаг өөрөө бие дааж мэдлэг бүтээх энэ одоо урам зориг идэвх нь улам одоо нэмэгдэнэ гэж байна гэх хэрэгтэй. Энэ үнгийн философийг өөрчлөхийгээд одоо би 93 онд боловсрол судалс ихгүй анхдаа өгүүлэл бичсэн. Бараг 20 жилийн дараа ган төмрийн үед дунд сургуулийн сургалтанд одоо энэ нэртэлсэн. Хүүхдийн амжилтын үнэлгээ, алдаагийн үнэлгээ болоё. Алдаагийн тоолгүй болоод хүний амжилтын үнэлгээ болоё. Тэр их сургуулийн сургалтанд одоо хэрэгтэй юм бүгд. Айгүй бол одоо бид нэр хэд алдсан байна гэдгийг л одоо тоолоод байдаг байж магадгүй. За, их сургуулийг судалгааны сургууль болох үйл ажиллагааны хоёр дахь хэсэг нь бол судалгааны үр дүнээр сургалт явуулах тухай. Өөрөөр хэлбэл судалгааны материалдыг тулгуурлан сургалт явуулах. Энэ хуулийн сургуулиудад, ангаахын сургуулиуд, их сургуулиуд бол энэ кейс